байнгын ховд аймагаас дорвод аймаг хүртэл Италийн зайн хүрд хийж 2127 км-ийг даны туллаа. Аргентинс корпорацийн одоо Эвист оргил гарч ирсэн энэхүү тугийг авч бас цуг явсан Ганавта цуг. Одоогийн улсын Эвист корпорацийн хамтлалдаа маш их баярлалаа. Аа таа бүхэнд Эвист корпорац одоо дэлхийн 217 одоо үйл ажиллагаа явуулдаг корпорацийн хамтлалд 16 жилийн өмнө Сүүдрийн мэндийн бүргэж аа энэхүү тугаар хүлээж өгөөд танд.